Сайн байцгаана аврагуудаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэнд мэдээлэл өгөхөөр төвшин жаргал багш бэлэн болоод байна. За тэгэхээр өчигдрийн даалгавраа та бүхэн амжилттай биелүүлсэн баг. Яагаад гэвэл өчигдөр би та бүхэнд маш гоё даалгавар өгсөн. Хүсэл мөрөөдлийнхөө тухай жигсааж өчгөд та бүхэн таатай байсан баха. Магадгүй өнөөдөр сайтанд маань маш олон хүмүүс өөрсдийнх нь даалгавруудыг илгээсэн байх гэж бодож байна. Өнөөдөр би та бүхэнд дараагийн даалгавар өгөх гэж байна. За дараагийн даалгавар бол мэдээж өглөөний дэглэм 6 оноо хэвээрээ байгаа. За өөртөө өгөө гэж хэлэх 6 оноо хэвээрээ байгаа. За мөн маргаашийн маш онцлог сонирхолтой даалгавар бол маргааш нийгмийн хариуцлагатай өдөр гэж даалгавар өгнө. Өөрөөр хэлбэл та бүхэн нийгэмд хэрэгтэй сайн үлсийг санаачлан хийх ёстой. За үүнд би та бүхэн зүгээр санаа өгөхөд бол гудамжинд одоо цэвэрлэгээ хийж байгаа хүнд аарц цуцлаж өгөх ч юм уу тийм ээ. Зарим нэг хүмүүст одоо жижигхэн хэмжээний тусламж үзүүлэх гэх мэтчлэн гэр бүл ойр тойрныхоо уриалаад сайн үлсийг хийх ёстой. Энэ маань та бүхэнд 10 оноо өгнө. За мөн маргааш хамтрагчтайгаа уулзах оройны дүгнэлт бичих 2 оноо. Ингээд үндсэндээ бол маргааш та 24 оноогоор өөрийнхөө онооны одоо дөнгө нэмэгдүүлэх боломжтой байна. Ингээд аврагуудтай амжилт хүсье. Маргаашийн даалгавар та бүхэнд маш сонирхолтой болно гэдэгт итгэж байна. Баярлалаа.